За энэ одоо бид нар ингээд би асуулт хариултуудыг сонсоод сууж байгаа л да. Бид нар тэгээд нэг бас ядарч зүдэрж явсан үеийг нэг мартчихдаг нэг цамаан замтал да. Монголын газар тарангийн тентер тунтер гээд хөл дээр бос чадаагүй байхад энэ бууда сангаас эхлээд энэ одоо энэ хөдөө аж ахуй дэмжих сангийн оруулсан хувь нэмэр бол өндөр шүү. Одоо ингээд өөр ширттэй автчихлаа. Одоо энэ нэг юмыг одоо ер нь цаазалж унгаахгүй бол одоо болох юм байлаа гэдэг ингээд хандаадах юм. Энэ чинь Америк, Канадын техник орж ирээгүй, Оросын техник, за Оросын агрегатуудтай шатхуун зарцуулт бүтээмж багтаа ийм үед байхад ганц нь Монголын газар тариалан одоо энэ идэж ууж байгаа будаа ногоог чинь тарихад гол тус үзүүлсэн сан болвол энэ сан байсан. За одоо мэдээж хэрэг болох нь зөв шин сэргэлтийн бодлогын үрэнд одоо энэ төрийнчд компани сангуудын засаглалыг сайжруулъя гэдээ явж байгаа энэ үрэнд ХЭКА болж байгаа нь зөв. За үүнтэй холбоотой маш олон энэ хөдөө аж ахуйн бизнес эрхлэгчдээс албан тоод бичгүүд ирсэн, гишүүдэд ихэнхт нь очсон бах. Би бас тэдгээрийн бас нэг дуу хоолойг энэ дээрээс хүргэе гэж бодож байгаа юм. Өчигдрийн дугаартай бичиг. За энэ төрийн өмчөнд байсан энэ сангийн дата бол маш их. Энэ дээр бүртгэлгүй хөдөө аж ахуйн газар тариалан эрхэлдэггүй компани гэж бол байхгүй. За энэ датан дээр дээрэс нь материаллог база ашиглаад одоо энэ төрийн өмчлөгчд ХЭКАч нь бид нарт хувийн бизнес хийж байгаа хүмүүстэй, ижил төрлийн бизнес хийдэг хүмүүстэй өрсөлдөх гээд байгаа юм шүү. Жишээлбэл тус төрийн өмчлөгч ХЭКАкан 4-5-2-4 дээр хөдөө аж ахуйн зориултаа трактор комбайн, техник тоног төхөөрөмж, хүлэмж, услахааны багаж хэрэгсэл, тарималын үр суулгаж, эрдэс болон органик бордо, түлш, шатах туслах материал, урмал хамгааллын бодисыг дотоодын үйлдвэрээс хангах, дотоодод үйлдвэрлэгүү бараа материалыг импортоор нийлүүлэх гэдээ яг энэ ховийн хвшлийн хийдэг бизнестэй л одоо энэ төрийн өмчлөгч компани маань өрсөлдөх нь л дээ. Давуу байдлаа ашиглаад нөгөө ховийн одоо яг ижил төрлийн бизнес эрхэлж байгаа компани хов хүмүүсийг нэг боож унгаах юм болох юм биш үсттэй. Энэ дээр анхаарал хандуулад энийг нэг эргэлгээд хараад өгөөч гэсэн ховийн хвшлүүдийн одоо бичгэд би дуу хоолойг нь хүргэж байгаа. Эн дээр бас манай сайд энэ төр манай хөдөө аж ахуйн яамныхан бас анхаараа. Гэтэл бидний одоо энэ манай Монголын төрийн үндсэн алтан зарчим бол хувийн төрийн боломжийг ашиглаад хувийн хэвшлүүдтэйгээ өрсөлдөхгүй байя л гэсэн алтан зарчим үйлчилж байгаа. Эн дээр нэг эргээд харна үз. А түүнээс ш одоо энэ тариал эрхлэлтийг дэмж сан гэж хадны мянган улсын бүгдээрээ өөрчлөлт аваад л өөрөө далга болцсон юм байна гэж Дэлхийн аль ч улс орнууд хүнсний үйлдвэрлэлээ дэмждэг. За энэ ингээд төрийн өмчлөх ХЭКА болчхоор хэрэгтэй үед үзүүлдэг байсан төрийн дэмжлэг туслацаыг хаагур дамжиж явах вэ? Энэ төрийн өмчлөх ХЭКАгаар дамжиж явах юм уу? Энэ дэр нэг хариулаад үргэлжил нэг юм хур бороо илбэгтэй төмөс байцаа Улаанбуудаа сайн ургаад байсан юм шиг бас ингээд бялуураад суугаад байж болохгүй. Энийг хөвчилчдэг. А яг төрийн үзүүлэх нөгөө туслацаа дэмжлэг чинь яг хаагур дамжиж явах вэ? Гэсэн ганцхан асуулт байна. За төсөв банк орондор ганц зөргийн тэмүүл харуул. За банк орондор харуул. За авик хэрэгшүүдээ санал нэг байна. Тэгэхээр яг энэ мэрэгжлийн холбоодууд болоод аж ахуйн гэж байгууллагын зүгээс ирүүлсэн саналыг бол би бас хүндэтгэж авч үзэж байна. Тэгэхээр улсын хурлаас бид нар одоо энэ анхны хилцүүлэг хэрэг дэмжигдсэн тохиолдолд улсын хурлаас эцсийн хилцүүлэг дээр нь их хурлын тогтоолын цэцлийг бол санаачлаад оруулж ирэх гэж байгаа. Тэгэхээр чинь энэ асуудлыг бол бид нар одоо бас тогтоолоор засгийн газар чиглэл өгөөд анхаарч үзэх хэрэгтэй асуудал гэж харж байгаа. За бас саяын ямар нэг байдлаар энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа хувь хвшлийн аж ахуйн гэж байгууллагууд болоод эднэртээ бол нэг талтаа би өрсөлдөх гэсгүй шарж байгаа хөднэс бол хөднө гэсэн. Тэгэхээр мэдээж төрийн компани гэдэг бол давуу талтай байна. Тэгэхээр саяын тэр үйл ажиллагаа болоод компанийн дүрмүүд төр эдгээр асуудлуудыг бол магадгүй тодорхой хэмжээнд хязгаарлаж өгөх өрсөлдөх ямар нэг одоо өршөлтөх, буйвчлийн орон цаг булааж авах, төрөх энэ асуудлыг бол бид нар тодорхой хэмжээнд хязгаарлах хэрэгтэй гэж харж байгаа. А дээрэс нь энэ компани бол хамгийн гол асуудал олон нийтэд нээлттэй яг таны ярьж байгаа энэ бичиг ирүүлсэн мэрэгжлийн холбоотын оролцоог хангасан ийм одоо компани болосоо гэсэн ийм бодлого. Тэгэхээр энэ тогтолдор бол оруулж ийё. Тэгэхээр та бас тогтолын нэслийг төсвийн байнгаараар оруулж ирэх үед бол бас хамтарч бас ажиллаарай. Санлуудыг бас сая протокол тусгаад манай ажлын албаныхаа авсан гэж харж байгаа. За ингээд явъя гэсэн судал. За үйл ажиллагаа тогтлоо.
Яг өмнөх энэ сангийн явуулж исэн үйл ажиллагааг хаашин шилжүүлэх, хаагуур дамжуулж хэрэгжүүлэх юм гэдэг асуудал байгаа. За бид бүхний хувьд харж байгаагаар бол энэ дүрмэн дээр нь тэр одоо улсын хурлын тогтоолоорч гэсэн өгөх гэж байгаа чиглэл бол ер нь цаашдаа өмнө нь тэр тарайлангчдад гэдэг юм уу газар тарайлангийн салбарт үзүүлж исэн энэ дэмжлэг үйлчилгээг тэр дундаа агро технологийн хугацаанд нь цаг алдалгүй явуулах шаардлагатай байдаг. Тэр үйл ажиллагаануудыг бол хэвий болох нөхцөлийг бол хангах гэсэн чиглэл гэсэн гэж хэлж байгаа. Тэгэхээр мэдээж яам анхаарах хэрэгтэй. Компани өөрөөс үйл ажиллагаанд энэ асуудыг одоо чиглүүлээд явах хэрэгтэй. Яг л энэ хөдөө аж ахуй эрхлэгчдийн тэр дундаа газар тариалан эрхлэгчдийн зах зээлийнх нь яг тэр бодит эрэлт хэрэгцээнд тулгуурсан л тэр бүтээгдэхүүнийг л явуулах шаардлага гэдэг. Тэрнээс тэднээртээ өрсөлдөг байдлаар бол энэ явж болохгүй гэж бол хараад байгаа. Тэгэхээр тогтоолны төрлийн асуудлыг бол тусгаад өгье. Таны сандыг бол бас гарч авч үзлээ гэдгийг бол бас хэлэх байна. За сайд болоод яамных бас нэмж хариултыг бол өгч болно гэдгийг бол хэлэх байна. За гişүүд асуулт асууж хариулт дуусчихжээ.